Ахмад үе түүхээрээ бахархах үзэл нь аливаа улс орны хөгжлийн хөдөлгөгч хүч болдог. Он жил үлрэх тусам бидний эцэг өвгдийн түүх, тэдний туусан замнал бүдгэрч, түүхийн гэрч болсон Ахмад үе маань цөөрцөөр байна. Аав ээж Ахмад үе маань хэрхэн хөдөлмөрлөж, юуг эрхэмлэн дээдлэж, ямар их зүтгэлээр улс орон газар нутаг ёс заншлаа дараагийн үедээ өвлүүлж ирсэн нь өнөөгийн залуус хамгийн түрүүнд мэдэх үчиртэй. Нийгэм солигдлоо гэд үүх түүхээ солидог улс орон байдаггүй. Өндөр хөгжилтэй улс орнуудын түүх уламжлалыг харахад тэд түүхээрээ бахархах дээдлэх үзэлд асар их ач холбогдол өгч, залуу үедээ өвлүүлж, улс орныхоо хөгжлийн хүчирхэг их сургуулж, хөдөлгөгч хүч болгож ирсэн байдаг. Манай Ахмад үеийнхний түүхэнд хөдөлмөрийн баатруудын намтар түүх хүндтэй байрыг эзэлдэг. Ард түмнээ талах тарайтай, өмсөх зүүхтэй байлгах гэж, Монгол улсаа улсын дайтай улс болгох гэж эдгээр баатрууд зөвхөн эх орныхон төлөө шударгаар зүтгэсэн нь түүхэнд алтан үсгээр бичигдэн үлджээ. Эдгээр баатруудын намтар түүхийн мөрөөр явхад өнөөгийн нийгэмд ийм л хөдөлмөрч зүтгэл, үр хүүхэд ирээдүйнхэн төлөө шударгаар зүтгэх чанар, тэнүүн сэтгэл дутагдж байгаа нь харагддаг юм. Монгол нутагт ямар ч хүн амьдралынхаа төлөө чин шударгаар зүтгэвэл алдар хүндтэй хангалуун чинээлэг амьдрах боломж бий гэдгийг тэдний туулсан замнал харуулдаг. Ахмад үе дээдлж, тэднээс суралцаж, ажил хөдөлмөрийн замаар явсан хүн хэзээж газардахгүй билээ. Монгол улсын хөдөлмөрийн баатар Цэвэний Сандагдал. Дорнт аймгаас хөдөлмөрийн 19 баатар төрөн гарчээ. Жинхэнэ хөдөлмөрөөр жигүүрлэж, алдар гавьяага мөнхөсөн тэдгээр хүмүүсийг түүчээсэн анхны баатар бол Дорнт аймгийн Гурам Загал сумын уугу, Монголын газар тарайлангийн салбарын анхдагчдын нэг, алдарт механик жуулагч Цэвэний Сандагдал юм. Тэрээр энэхүү хүндтэй цолыг 1961 оны 1-р сарын 11-ний өдөр цэл залуухан 24 насндаа хүртжээ. Сандагдал баатар одоо Төв аймгийн Жаргаланд суманд хуучин морин завод байсан суйранд амьдарч байна. Дорнтын баатарууд төслийнхэн саяхан Ууган баатриндаа зорин очиж, нутаг усныхны мэндийг дамжуулж, амьдрал түүхийн тухай сонирхолтой хууч хөөрсөн юм. Сандагдал баатар бол амьдралын хатуу хөтүүг сүрэн байж, хөл дээрээ боссон манай Ахмад үеийнхний түүхийн бодит жишээ болсон хүү юм. Сандагдал баатар бол Манлайван дамжин сүрэнг дагаж, Монгол нутагт ирсэн хүмүүсийн үр сад бөгөөд 5 насандаа ээжээсээ өнчөрч, Гурам Загал сумын даргаар ажиллаж байсан аавын хувьсгалын эсэргүү хэрэгт баривчилж, эд хөрөнгийг хурааж 10 жилийн ял оноожээ. 6 настай өнчирсэн хүү аймгийн төвд сууж байсан ээжийнхээ дүү Нанжид эгчийгэн бараадаж, удалгүй эгчтэйгээ цуг бичин жилийн их зуднаар Дорнтоос гарч Жаргалантын сангийн аж ахуйд ажиллаж байсан хамаатан ханд эгчиндээ очихоор машин дээр сууж сар гаруй явж хүрчээ. Уран дөгийн бараг واخгүй манай авчнууд бол Манлайван дамжин сүрнгийн оо цэрэг мэрэл байсан шүү. Аа за. Тэдэн тэгж ирсэн. Тэгээд тэнтэй цуг орж ирсэн. Тэгээд би ч 300 цагийн цаг төрсөн л дээ улзыг болчихсон. Миний авч нь хилүүлээд 300 цагийн 3 сар дараа байсан баг. Тэгж хатна хилүүлээд хийгээгүй хэргийн төлөө 10 жил шарн сугаад яг 10 жил энд зүүн хараа суужаа тэгээд орж ирсэн. Манайхаас 4 хүн ирсэн. Маргын арслан хэн гэж, гэлэг гэж. За. Тэгээд манай ав Цэвэн гэж яваа, төдөөн Цэвэн. За. Аа, Шаруу гэж бас хэнийс Шаруу билээд тэр бас нам байсан хүн. Аа, за. Аа, Өндөр Сэгбүд гэж. Энэ 4 хүн ирсэн байхгүй манай автай Цэвэн дээр. Тэгээд Шаруу гэдэг нь тхиний хүнтэй суугаад энд амьдэрсэн, гэлэг арсан бас энэ хүнтэй суугаад энд амьдэрсэн. Аа, Цэгбүд гоороо тэшээвэл зүлд усын сайн болчих болсон. Сонир юу аав маань тэгээд Шаруунд аваачсан. Тэгээд би шиг ганцаараа юу ээж маань тэгээд ээжтэйгээ хоёр хоноо үлдсэн байсан байхгүй. Тэгээд ээж маань гинтхэн хорхоо цаг гэж өчнө тусаа
тэрийг ирээн цагт ирчихвээс ирээн цагаараа имчилүүлээгээд нэг тэмэн тэрэгтэй уусууд дагаад ханилаад явсан чинь нөгөө тэмэн тэрэгч нь үхэр тэрэг хамаагүй хурдан явдсан байна. Тэгээ манаа тасарчихгүй. Тэгээ ээжээс асууд одоо яах вэ? Одоо буцаад юм нөх зам мэдхгүй төөрчих واخ. Тэгээ баяр ойлгоочод буцсан шиг байна. Тэгээд ирснийхээ орон тэгээд хэлгүй болоод маргааш шээсэн гэж хэлэр бусны хэлж чадахгүй. Тэгээд тэр нөгөөд орон нас орчихсан тэгээд. Харин тийм гэсэн. Тийм. Ээж маа нас орчиход би нэг бүрээд айлт байсан. Жохон хүүхд болохоор бүрээд айлхаа нэрийг мэдхгүй байгаа. Уг нь би тэдний ачиг хариулах хэрэгтэй хүн л дээ. Болчихлоо гэдэг тэгээд мэдхгүй одоо харьчиж болоогүй нэг бүрээд айл байсан. Тэр их сайн айл байсан да. Тэгээд би гэрээ цасан дараа бол хавар тэгээд тэдний хэл өнжи олцсон байсан байхад та. Тэгээд 3 хүн шүүхэд намсраа гэж хүн ирээд 3 хоног манай юмыг тоолсон. Чингэрэг дээр наваа суулгачаад тоолоход би тэр хүндээс тим аав, тэр хүн тим өхөстэй гэж мэдчихсэн гэж байна. Би одоо тэгээд 3 хоног тоолчаад сүүлд нь тэр шүүхэд намсраа асууж чи хин дээр очих уу гэж асууж байгаа юм даа. Тэгээд би тэгтэн манай аав ээж хоёр маань амьд байхдаа намайг эгч тэр нанжид гэж хүн байгаа юм даа. Миний одоо эгч би энэ эгч дээр очих гэсэн. Тэгсэн шүүхэн намсраа гэдэг 3 хоног дотор их шиш нь очих нааш нь явуулнаа. Тэгэхээр тэр чинь бидний гэдэг бүхэн мэддэг байсан мэт дорн цус тэр үед бас хот шиг том байсан шүү дээ. Тэг чинь бүгд амтахгүй энэ хүүхэд өнчрөөд хаа их юм бол гэж тэгэхээр нэг настай хүн намайг авъя гэсэн миний хүүхэд би авна хамаагүй. Тэгэхээр би настай хүний хүүхэд болох хүүхэд болоогүй гэж тэр бүрэн өмдөж ирсэн байгаа юм. Юу ч хийсэн миний юу хийсэн мэдэхгүй. Тэгэл эгч дээр очих эгч бол бас мэрэгжил байхгүй тийм хүн байсан. Амтрал хэцүү байж тэгээд улам хөдөлөхгүй намаа очих шиг нэг бас нэг хоолны цаг нэмэгч байсан шин. Тэгээд амтрал хэцүү болоод эгч маань тэнд дорнцод юу хийж шинэ гэдэг янз бүрийн халтурд ажил хийж исэн байх л да. Тэгээд эгч маань дүү ханд гэдэг хүн энд жаргалтад тэр ганц хэдэн тэр байсан баа. Нягтан бодох мэрэгчтэй гэдэг сайхан нас орсон да. Тэр хүн бол тэр эгч дээр л манай эгч маань харьцаатай байсан мэлдэ. Тэгээд энд жаргал тэр нэгэд мишинжилийн дуднаар сар гар болж ирсэн юм дээ. Оо за. Хинтигэр дам дээр хинти дам дээр. Юугаар яах вэ? Машинаар. Машинаар уу? Тэ нэг машинаар ирсэн нэг машин. Жийс тав уу? Жийс тав л да тэр. Тэгээд нөгөө зөвхөн замдаа эвдрээд янам нь ажиллахгүй байсан байсан. Оо за. Манай жолооч маа нэг тэр зогсож исэн машинаас нэг тэр хулгайчлаж янам бай. Тэгс нөгөө нэг бүрээд мэдээд бидний нэг булан жогсоогоод бууз очихноо та нарыг гаргахгүй бүгд чинь буулна гэдэг. Одоо тэгэл тэр үуч сайн мэдэхгүй байд буурдаг юм уу яа гэж бодчихсан багтаа бод. Нөгөө дайны үед яаж нөгөө бикер гэж нөгөө одоо Америкийн тэр юм уу германх юм уу тим тэр нөгөө чиргэн суу нааш хийж байсан баг. Тэрний тэргэн дээр суугаад тэгээд дорн юу улаан баатар гэрч. Тэгээд та жоо хотод ирээд хэр удсан юм? Шууд энэ төрөл ирсэн. Жаргал төрөл ирсэн. Тэр удаагүй хитэн сар л болсон. Сар болоо шаргалтанд хандагч дээр өрөөд ирсэн үү? Тэг хандагч энд байсан баг. Энд байсан харин. Энд чинь тавхи хавар гэж зүйл толоо тууст тамхиг тарьж тэгээ пресэд хоош нь явуулдаг байсан. Энд чинь тамхи хавар гэж байсан. Тамхины паперга? Тий, папер. Оо энд байсан юм. Ажиланга хашаа гэтэнд на тарьдаг газар байсан. Оо энд манай энд одоо энэ жаргалтан сумын одоо энд чинь тамхи тарихны яриад нь тарьдаг байсан юм уу? Зүйл тэмэржлэнтэй тэгээ манай чирэг ажиллаж байсан мөхөн нэгтэн байсан. За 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 за. Тэгээ тэнд хүүхдүүд сургуулийн хүүхдүүд чинь тамхи боодог байхгүй. Орчлон ингээд боод болцдог байхгүй. Хатаага хатгацсан дэрэлгээ болж пресэд хошин явуулдаг байсан байна л да. За за за. Би тэнд хамгийн түрүү одоо миний хөдөлмөрийн гараа маань тэндээс хийсэн. Хамгийн олон 500 ширхэг болсон байгаа. Хамгийн төг хүмүүсээс хамгийн ил болсон. Аа за. Тэгээд пенрийн сонд одоо бичиж хамгийн олон хөдөлмөр болоо. Тэгээд одоо би хөдөлмөр гэдэг юм байх юм байна гэж тэндээс мэдж авсан л да. Сандаг далайгийн аав Цэвэн гурван загал сумын 3 дахь дарга бөгөөд жаргалант нутгийнханд бараг Цэвэн химэн алдарсан. Ажилч хичээнгүй амьдралд нухлуулж хадсуусан эр байжээ. 43 насндаа хил сэргээр шийтгэгдэн 10 жил ял эдэлж гарч ирээд жаргалантын сангийн аж ахуйд хүү дээрээ ирж ажиллахын хамт амьдралд нь нөмөр түшиг болж явжээ. Тэгээд энэ сургуульд орсон хойч нь аавчаа сурлагдаж ирсэн. Тий, тэгсэн. Тэгсэн үү? Тэгээд энд 12 тавийн 1-р ангид суугаад 16-аас төгсөхгүй юу? 16-аас төгсөхдөө аав маань ирсэн байсан нэг гэрчэн төгжрээд тэгээд бүр дээш гардгуу доош гардгуу тэгээд сүйдүүдээ тэгээд би аавгаа сахиж айд гэл гарсан гэд байсан. Аав маны хавц тэгээд хэдвүүдэд энэ шорон цугаад биш тэр үед жоохон байсан учраас би сайн мэдэхгүй. Тэгээд нэг сугуул орчмос биш 12-т 1-р ангид суусан.
биш 2 3 гэрийн тогоо байдаг. Тийм юм байдаг шүү дээ. Нөгөө их шим ам ажил хийдэг тэг их шиг тоо болдог. Хүүхд бадарчгийн хүүхд үрж авсан. Тэрийг малдаг. Тийм л байж ирсэн. Тэгээ нэг ороо нэг жамт гэж л бүрээс байсан. Тэнтэй бас хүүхдтэй нөгөө ихтэй тоглодог. Нилээ найж байсан. Тэгсэн нэг ороо нэг хүүхдээ хүрээд ирлээ. Чиний аав чи юусэн манай ээж чамаа дуу чинь манад байгаа. Тэгээд би аавыг танихгүй чи 10 жил бараар хараагүй чи. Тэгээд аавд очиж тэгээд илгээр хүн чинь хоёлаа уйлаад уулзаж байгаа юм л да. Тэгээд автаа уулзаж байгаа тэр. Тэгээд манай тэр эгчдэр байж байгаа сүлд гэр бүлэр гэр аваад 53 хүнд хаанхан гэр авч хөцөсөг гаргасан тэр. Би одоо трактор бирээд оо ажиллаад тэгээд аваад автаа тусгаа нэг 4 хантаар гэж чигээр аваад. Тэгээд тэр маань тэрийг хойч нь манай аав л одоо 5 хантаа дан бүрэст гэр аваад. Тэр жил би одоо трактор сайн яваад сайн явж байгаа хэвээр үжиж ирээс. Тэгээд дандаа эсхэ авсараад 2 давхар эсхэ хийгээд манай аав манай цемтөө тасчихлаа. Тиймэр турах хийгээд аваад тэгээд өвлж ирсэн дэг. Тэгээд байж байгаа аав маань юу хийсэн гэвэл намаг л дагаж өгсөн да ерөөсө. Намаг одоо хөлийн 4-нд гараа минь гандуунд хөргсөн юм бол миний аав байгаа. Яагаад ингэ талбай манай цанаа хийчихсэн юм. Энд чинь 400 гана талбай байж хаад аав маань тэр их махна шаачдаг. Морин тэрхтээ. Тэгээд хоолын дандаа би чинь гэрээсээ хоол иддэг гэсэн аав хоол унт хийдэг. Гэхдээ бас хадуу байсан да. Одоо баригаад хоолтой цуг ирэхгүй би хоол идэхгүй тэр өдөр. За. Аав банд бүлтгээ зогсож идэг. Тэгээд тороол явчихдаг. Буу зогсдог. Тийм байж л хүн чинь бас юмд хурчсэн байна за одоо болоход тэр үед мэдхгүй. Тэгээд аав маань яагаад гэвэл хоёр зогсдог компани чирж би чинь цэр очрыг чиржсэн. Чирсэн чирээс хоёр болсон цэр очрыг энэ байна л да. Тийм бай. Бас хөдөлмөрийн баатар. Тийм. Хүн байна тий. Цэр очр гэдэг чинь одоо ухаан танаа сүүл хөдөлмөрийн баатар болсон байж тээ тийм ээ. Ууган баатар би чиржсэн. Энэ нэг хуучны альбом байна энэ. Тийм. Тэгээд энэ дээр ингэсэн байж тээ. Цэр очрыг 61 оны 1 сарын 20 гэж байна. Тийм. За сайн нөхөр самдаг далай таныгаа Бүгд найрамт Монголд улсын хөдөлмөрийн баатар болсон гэдэг гүн талархал дэвшүүлээ. Эрчин буурхуу их зоригтой бүтээлч хөдөлмөрөөрөө ижил орлон залуу нүхтэн гүлгэрлэж, эзэмсэн дэгнийгээ их бүтээлттэй удаан гэдэгт нь итвэхтэй тусалж их амжилт олохыг өрөө. Бүгд найрамт Монголд улсын хөдөлмөрийн баатар комбайн цэрэн очр гэж яаш шүү. 62 он гэж байна. Таны яг дараа таны өмнө баатар болсон. Би насаа шин чиржсэн байхгүй юу? За. Чирөөч чиржсэн. Тэгээд цэр очир маань ихэж баатар бол дараа нь би болсон. Аа тийм байх юм. Цэрүүс хоёул болсон. За за за. Би санд ач 2 дахь баатар. Энэ ч хөш 10. Таавал 2 дахь баатар нь юм. 14 баатар төрсөн. Оо бас эртний баатар байшаа. Та чинь Дорнод аймгийн Дорнод аймгаас төрсэн бас анхны баатар. Аа тийм. Жаргалантын сангийн ач хоосон 2 дахь баатар хүн байна шүү дээ. Шин газар ирж хамаатнаа бараадсан сандаг далай гоо. 12 насндаа Жаргалантын анхны баг сургуульд орж 4-р ангиа төгсөн. 16 настайдаа Анхны дизель тракторын курст орж суралцсанаар газар тариалантай холбогдсон их амьдралынхан гарааг эхэлжээ. 1953 онд анхны дизель трактор манай хөдөөчд ирсэн. За. Яагаад гэвэл зэрэг Т-54 гэдэг танкыг хөдөлгөрийн сольсон байна л да. Тэрийг 50 трактор тавиад Д-54 дизель трактор 54 морины хүчтэй тийм трактор гараад Оросод нэлээ явж байгаа. Тэгээд Оросоос манай 3 ширхэг ирсэн. Манай курсад дамжиж. Тэр чинь би тэгчин тэрийг барьна гэдэг Жаргалтаас нэг хэдэн 7-8 хүн явсан юм аа курс. Хаанд явсан? Курс. Тэр Улаанбаатар хот. Улаанбаатар хот. Одоо нарийн бовны өгөөжийн төдөлгөрийн тэнд манай курс гэж байсан. Аа за за. Нэг гэртээ. Тэгээд бидэнд нэг 240 төгрөгийн цалинтай сард тэргээр хоол иддэг байхгүй. Хүүхд учраас мэдхгүй би чинь 45 хоногийн курс хийгээд хаврын Индирж маамын төмөр гэдэг хүний цуцлахч болохоор ажиллаж трактор барьж илээ. Трактор жолооч байсан учраас тэр тэмдэглэл хөтлөдгөө байж л дээ ерөөсөө. Угаасаа багшруу төгсөн юм шиг бол ойлгохтой байх үү. Тэгэхээр тэр үечлэг трактор хичээл явж бас гом гэж орхны санг ажих гом гэж нэг хүн байсан юм. Настаа хүн тэр хуучин монголоор бичдэг. Тэгээд нөгөө бичвэл бичээгүй зайлдаг гэж авчдаг. Сүүлд нөгөөхөөс нөхдөг байсан юм. Тэр үеч нь одоо шүүлгэн гэж хүн Зүйл тасуусын хүн манай курсчид зааж гэсэн юм эренцэг гэж зүүн бүрэнгийн цаг аж ахуй ерөнхий инженер байсан эренцэг гэж хүн оршуулж зааж гэсэн. Гэхдээ үзүүл танд юу ч байхгүй хоцод заагаад ингээд трактор жолооч болсон юм да. Тэр үед яасан би ер нь одоо багаасаа тийм техник сонирхолтой хүн байж л дээ. Ямар сайн дамаа зүнтэй
гэж манай одоо анжаатай цусан хүмүүс маань сандагдлаа ирдэ шүү дээ цагамагаар цааш нэгэрэй гэж би ирээд нөгөө цаг орж исэн цагамагаар задлаад тэгээд зарим нь эвдэл хайдаг зарим эвдүүлэг сүлдээ эвдүүлдэг болсон байхгүй тэгээд ер нь тийм элдвтэй нэг моцигтай хүн явсан чинь нэг дагаж яваад хаа зөвсөн очихдээ энэ яа гэж заг асууд жолооч хүн гэсэн зогсож байхад заавал боттой гэдээ маш асуу тэр авиас намайг тэгжсэн гэж би өөрөө мэдэхгүй тийм байх. Ерөөсөө тийм техник маш их сонирхолтой юм байна. Тийм учраас тэр гөрөөл би одоо баатар болсон байх гэж боддгоо. Тэгээ манай багш ямар сайн сандагдлаа хав уулзъя гэж яддаг. Багш нь чи багшлын байгаад гэсэн тийм ээ гэхдээ уулзмаар байна. Тэгээ би болохоор жинхэнэ онлайн үдсэн парашин үдсэн тийм жинхэнэ одоо тэр үеийн одоо мундаг тараатсан байсан юм да. Таавал парахкаар багшлахгаа багштай багшлахгаа байж шлээ те. Бараг тэр үед тий. Тэгээ асууд байсан надаас. Тэгээд бас би чинь тэр нэгдүгээр үеийн тэнд хамгийн гүнзгий хаалдаг нь би байсан. Тэгээд агроном ирээд одоо 11 салбар газар хөлж өгөөд шалган штэ. Тэгээд намайг даваа ирдэг. Тэгээд хөлж төсөн байна одоо баригад буунахад би л мэддэг. За өөр хүн авч удаг. Тийм л одоо нэртэй хүндтэй бас баргаад байгаа нэртэй хүндтэй байсан. Тэгээд бас техникийн талаар нарийн тохирлого хийдэг. Би 60 онд баргаадын дараа курс гэж архстаа очиж тэнд курс хийсэн. Аа бас цаа баргаадын дараагийн курс аа. Тэгэхдээ дандаа эрдэмтэн дэдэмтэн дүүгээр архстаад багшиж байсан байхгүй. Бас тийм хүндтэй таадаг би их алстаа хүн. Тэгээд дээр үеийн шин трактор юу кавин байгаагүй шүү дээ. Би найт хэрж байсан. Найт чи зүгээр ингээд суудлын задгаа юу задгаа задгаа явах уу тийм. Гэхдээ задгаа тал нь юу гэхтээ бүхэлгүй байна гэсэн үг тийм. Бүхэл байхгүй юу ч явахгүй дээд тал нэг юм тийм. Аа за. Тим трактор гэж ирсэн. Тэр үл явах тул сайн тал нэг шуур шурхад нэрч урчдаг. Аа нэг шуур хойшоо явж байна. 54 шин хаалгад оч битүү шороо урчдаг. Доороос хорон халаад дээрээс юунаас шороон чигтэйг нь шуудаг. Тэр үе ч одоо бид бүдүүлэг байж тээ. Бригадад Монголын хашиг залуучууд нэрэмж атрын 10 дор баригаад гэж анх 50 санд байгуулсан сангаач хойд. Тэгэхэд 10 трактортай, 1 дугаар трактортай, 10 тракторын норм 7 сарын 1-ний нам 3343 га хаал гэж үр өгсөн сангаач хойс. Тэгэхэд 7 сарын нам 4000 га хаалж 19000 литр чатгуун хэмж баригаадараа бас төрүүлж ийлээ. Тэгээ манай баригаа сүүлд улсын 4 удаагаа аврагуулсан. Баригаад дотор улсын аврал олон байсан. Тэндээс Хөдөлмөрийн Баатар Шарал дурч Чойж амц Бачраа би гэдэг дөрвөн хүн төрсөн юм байна баригаад бас. Би бас азтай хүн. Ягаад гэхдээ зэрэг Жаргамтын сангийн аж ахуй сорн болсон тийм одоо хашир туршлагатай хамт олонны дунд орж ажилласан. Энэ бол над миний одоо амьдралд их зүйлийг олгож өгсөн гэж би боддог юм аа. Миний амьдралын түүхэн замнал гэд замнал маань ерөөсө газар тарайлангийн хөгжилтэй нягт холбоотой юм л да. Ягаад гэхдээ зэрэг тэр үед 53-4 оны үе гэдэг бол ерөөсө бидний ажлын одоо юм бол өхөр тэргээр хэмжигчээсэн. Одоо тракторчин хүний хоол өхөлт баригадаас нааша өхөр тэргээр зөөдөг, шатхууны өхөр тэргээр зөөдөг, сэлүг материалыг өхөр тэргээр зөөдөг тийм байсан. Тэр үе маань заримдаа бид одоо өдний хоол өхөлт орой 4 цагийн үед 40 литрийн бетанд хөвөх бал болсон цэв хүйтэн хоол идэх үеш зөндөө таарч исэн. Энэ бүхэн бол бидний юунд сургасан бэ гэхтээ зэрэг ер нь одоо хатууж сургасан. Тэр үед трактор компани агрегат гэхэд компаничин туслахтайгаа 2 хүн, бухалдагч сүрэл бухалдагч гэж 2 хүн, будаа савлагч гэж 2 хүн гээд тракторын жолооч гэдэг ингээд 7 хүний бүрэлдэхүүнтэй 1 агрегат болж ажиллаж исэн байна. Тэгвэл одоо бол ерөөсө ганцхан хүн л одоо СК3 компани юм уу трактороор явход бүх юм одоо ганц хүний удирдлагаар юу хийж болохоор ийм одоо нөөц болж цавал нэгдсэн байна. Тэр үед бидний тракторын хүч ихэд 7-оос 52 хэм морины хүч байсан бол одоо бол 300 түүнээс дээш морины хүчтэй болсон байна. Одоо кавинда тракторын жолоочч нь азон гэд О3-ыг гаргадаг тийм тоногтой байна. Тэгээд бүх юм нэг одоо юунд гитрэр тохируулж байна. 20 дугаар зууны Монголын газар тарайлангийн түүхэн ботиг төрүүлцэж Атар газар эзэмших их аяны цуваг төвчэйлж эхлэлийн тавилцаж явсан хүн бол яахын аргагүй сандаг далайгүй юм. Төвний амьдрал төвхийг харахад аргагүй л Монголын газар тарайлангийн амьд төвх бодит жишээ. Зохиолч сэтгүүлч Шарвин Бадарчин энгүй их хов заяа номонд тэр дундаа сандаг далай ах гялалтсан сайхан хар халимгтай яралтсан цагаан шүдтэй ямагт цэвэр цэмцгэр хувцсалдаг ганган цагаан залуу байла.
аливаа ажил үйлс хурал цуглаан. Урлаг соёлын тоглолтод бусдыгаа хошуучлан. Сандаг далай ахын трактор комбайн гэж дэлхийн зассан моршиг гялалтсан жигтэйхэн сайхан. Бараг л дэрэгдэн очивол нүүр тольдмоор гялалцдагсан гэж дурсан бичжээ. Би тэр атаргаа захалж ирсэн тэр үед бас миний ажил нэлээ өндөр байсан. 60 гом бол миний ажлыг одоо оргил үйлдэ. Тэр үед чинь тракторын норм нь хонд 750 гахад би 1000 гарга 1400 гарга явж ирсэн. А тэр үеийн бол юу нь бол би төлөвлөгөө норм бол бас хэцүү байсан да тэр үе чинь одоо тракторыг чинэсхтэй 2-2 башигтай карсинод бензин топтыг авч тавьчдаг. 10% гаргаж ууж трактораа цэлгэлдэг. А тосдгоо ихэд 10% туудаг, шахадаг, шифризн, шахадаг шифриз. Тэгээд тосдоо дарахна, эргээд дарахна болж гарч тийм л байсан юм. Тэгээд бид нэг ер нь 100 трактор засл гэж байхгүй даа, өвлийн өнөрдөл засдаг байсан шүү дээ. Тэгээд нэг өрийн шахалгааны нэг болжл гараад өрийн шахалгааг хамгийн түрүү бийлүүс үнийг улсын амлалтанд явуулдаг гэсэн байхгүй юу. Тэгээд хамгийн түрүү би тэр төлөвлөгөө бийлүүлсэн. Тэгээд нэг сангаач хүмүүс бусд нь ажилд гарахч байс учраас явуусахгүй очихгүй. Тэгээд багш ба надтай сүүл нэг хоногийн дараа багш бийлүүлсэн. Багшаа би дэвжээ хойлдоо. Тэгээд тэгсэн чинь манай багш ашир хүн болохоор тэр маамын төмөр гэдэг миний анхны трактор багш л да. Тэгээд хойлоод ирэх трактор тэгвэл би тэр явахгүй трактор засъя. Үнийн 100 засч үзье гэж. Засан тэрнээс өмнө би нөгөө тарахтын тосолдоодыг мэдчихэд тэгэхээр ирмэн хууч ирмэн тасрахтай зэрэг суудлаараа хийчихдэг байсан. Тэр ирмэнээр хийж болох юм байна да гэж. Тэгэхээр засахтаа тэр ирмэн өгч ирдэн салж хийгээд дараа нь хоёр талд нь хоёр хэсгээр хийгээд гурван сал хийхдээ зэрэг нөгөө тосол гойж гарха болцсон юм. Тэг тэрний дараа зөвлөлт бол бас ирдэнтийн салдагтай ирсэн шүү л тарахтууд гэсэн юм аа. Гэр манай жарамтын тарахтч олон юм шинийн шинэ салаачилж байсан да. Жаргалтыг улсын ажих уу хаврын дарааны утрыг агуулгын чинь дөрж байна. Би чинь 53 оноос 61 он хүртэл 53 оноос 61 гэдэг чинь 6 жил байна. 6-7 жил ажиллаад Төмөрийн Баатар болсон байна да тийм ээ. Төмөрийн Баатар болоход та яг хэдэн настай бай? 24 настай байсан. 24 настай. Бараг хамгийн залуу Төмөрийн Баатар байсан. Тийм тийм. Тийм дээ. Чи эхлээд удаагүй шүү дээ. Трайн эхлээгүй юу? 60 чинь 27 онд анх болсон сангаач хөл. Хөдөлмөрийн хөдөлс медалийг 1956 онд авсан. Лохозго пойл дээр ирж галзууд өгчсэн юм. Үнэн сөндөө бах уустаа ирж зургийг авч комендант дээр хөдөлмөрийн хөдөлс медал зүгж өгчээлээ. Дараа нь хөдөөч анхдаар зөвлөгөө гэж болсон хөдөөч сайжруулах анхдаар зөвлөгөө. Тэнд манахас олон хүн орсон. Тэндээс л биш тэрнээс өмнө ч хөдөлмөрийн гамны улаан цогт авсан. 18-9-тэй насанда давсан да. Тэгээд 61 онд улсын 2-р зөвлөгөө гэж үсэн хөдөөч хүн цаашуудын. Тэр зөвлөгөөнөөс 7 хүн баатар болсон юм аа. Тэгэж бид мэдхгүй сандагдаагаа дуудахдаа өөр сандагдаа авах бие хөвжүүлэх гэж бодож суужсэн. Тэгээд манайхан хаалтч суужсан үед улаан нүүр дулаагаад ирсэн гэж. Тэгээд 3-4 дуудчихад би очисан байхгүй. Өөрөө итгэхгүй. Тэгээд самбуугаа надад гардуулж өгчөөсөн. Их хурлын дараа байсан самбуугаа. Тэгээд бидний чинь зургийг аваад махан зургаа аваад махан 7 хүн гэдэг шиг олон хүн болсон байхгүй. Тэгээд 61 онд оны 1 сарын 11-ний 11-р зэрлэгээр Хөдөлмөрийн Баатар гэдэг хүндэт цолыг олж авчихлаа. 61 онд Баатар болчоод Тэгвэл Алтан бүлгийн сангаж хурд 4 газрын бичгтээ албан бичиг хийсэн. Өөрөс намайг өөрсөн. Нам хороо захиргаа үйлдвэрсэн. Эвлэл гээд 4 тамгатаа одоо манад ирж ажиллаж байгаа шээ гэж. Тэгээд одоо тэгт арьяадаг хойшоо нөгөө мэрэгж дахиулах гэж хойш явчихсан. Дашлиг дарга орж ирсэн мөхөөр арьяадаг.
Тэгээд ташин дургийн юм бичгэрлээ яах вэ? Ташин дург уу их баярлаа гэд бичгээ явуулчих гэж байна. Тэгээд найз манай дүндэн гэж байсан да. Үу хоёрын жолоо шүхрэлгээ дүндэн гэдэг толтой гэж бод. Сүүлийн тэгэл ком төгсөхдөө марксист толгой дүндэн болоо төгсс юм. Тэгээд тэр найзаас асуухгүй ингэ чинь яах вэ? Үу чи энд аймаг зүтэн шар уурж байгаа бол чи хэтгэж хийж бол өөр аймаг сурж байгаа бол чамаа бие том гэж юм бол чи яваш очих хэрэгтэй гэдэг. Тэгэл яваа гэсэн байхгүй. Тэгсэн ташлам дээр явуулахгүйгээд бас нилээ царгалж яаж хөдөөж хэмнэ сайн тушаал гараад тэг алтан бүлгсэн гэж чөрөө чинь. Алтан бүлгсэн гэж чөрөө чинь гурван баргатай шүү тарэний. Ням дээр удаа гэж сүүлэн гавьяц эдийн засгч болсон шүү дээ. Тэр хүн нэг очив. Тэгээд нэг очив чинь ерөнхий инженер хийгээд би ямар юм ерөнхий инженер хийх дөрөвдүгээр ангийн боловсролтой нэг баригдан дараад хийжсэн юм чинь. Манай баригд сайн ажиллаж байсан да. Ичнэгээр дэрүү төгсөөгүй юм аа. Ичнэгээр төгсөөгүй юм уу да? Төгсөөгүй. Шууд очиж төгсөн байх. Тэгээд захиртаа ихсэн танилцаа тэнцэж бас шинэ газар очисон болохоор би зөвлөлтөө мэрэж шигэл байлаа ш. Гэрлийн мөнгө өгөхгүй, байрлын мөнгө өгөхгүй. Түлээ төш нэг мэдгэл дундрахтай зэрэг дуулуу хайчдаг санд ажих. Тэгээд одоо намар компаниор нь сурч явах хөгтөнд 4 жил би 40 жил гарны компаничтай ажил хийсэн байхгүй. 4 жил 40 жил гарны ажил. Нөгөө 9 жил гарны ажил. 9 жил гарны ажил. Сурч явах та. Сурч яддаг гэдэг нь ажиллаж яддаг. Тэр сургуулийн бас талбайг тарина. 10-аа тарина, 10-аа тарина, тэрийн хурааж авах бүгд нь хийдэг. Тэгээд сангийн ажлууд намар сар компани байдаг. Тэр сургуулийн техникум. Тэр автомобилийн техникум тухай яриад байх тийм үү? Аа. Жолоочд компани өвдөрсөн байсан байхгүй. Тэрийн засч яваад тэгээд сангийн ажлууд нэг туршлагатай компанич нэг компанитайгаа очнуудыг сангаж буу олж байдаг байхгүй. Тийм байна. Тэгээд тэнд явдаг ганцаараа миний зогоон бол тоорс гэдэг таны зогоонд тэнд л амархаа. Яг бухлаа яг ингээд нэг шугам шиг хайдаг. Тэгээд бус жолооч тэтгэдэггүй энэ тэнд хайчдаг байхгүй. Тэгээд танайхаа хэмжихэд амархаа гэж. Тийм байна. Хөдөө шуу юмнаас нөгөө боломж өгөж инженер байсан шүү дээ. Борид боломж өгөж. Агрны баггүй. Тэр жишээ утсан шалтгаар очив. Тэгтээ яах вэ? Сандгалдаа яах өөрийнхөө саналаар хоёрчлаа гэсэн баа. За. Тэнд энэ хоёрлаг. Гэхдээ би хөдөөж би одоо нэгэн техник мэрэгчтэй үүсөө одоо нэг техник юм төгсдөг нь оюутны хүч дээд сургууль төгсмөр байна гэж санал хэлсэн. Тэгээд над тэг гэж төгсгсөн байхгүй. Сангийн аж ахуй хэмээх их айлын бригад цехийн даргаас Төв аймгийн Баянчанбан дахь хөдөө аж ахуйн техник мэрэгжлийн сургуульд мастер багш, онлайн багшаар 1975 онд Хөдлөмрийн Баатар Адрын Алдарт дарга Арьягийн хамт Халах голын сангийн аж ахуйд томилогдож ерөнхий инженерээр ажиллажээ. Халах голд тэрээр 6 хавар намрыг ургацын ариун амжилтаар үдэж Дорнотын талд Атар газрыг эзэмших, Хөдлөмрийн хамт олныг бүрдүүлэх, шинэ сангийн аж ахуйг хөл дээр нь босгох томоохон төслийг амжилттай хэрэгжүүлсэн юм. Таа хэдэн хонд Халах гол руу явцсан юм? Тэгээ энд төвчин юу яасан бэ? Нөгөө Баянчанбанд Теймст багшилж байсан байхгүй юу? Оо за, хэдэн хоног багшилж байсан юм аа? Би чинь 70 ичлэгэр би инженерийн ангийн төгссөн байхгүй юу? За, Алтан бүлгийн техникумд сурч төгсөө өдөө. Төгсөө тэнд төгсөх жилдээ автын жолоогоо, трактор жолоогоос тэр төгсөнгийн агротехник хүмүүс даа. Баригалын дараагаас дээш ямар ад мундшаал хийв даа. Тэгээд Халах голд ерөнхий инженер. Аа тийм, Халах голд ерөнхий инженер. За тэгээд Халах голоос хэдий та нааш өрөөд ирсэн юм. Халах гол хэдэн жил ажилласан та? Халах гол чинь 6 жил ажиллав да. 6 жил хэдэн хэдэн хонд ажилласан та? 75-аас 80 он ажиллав. Оо за за. Та Бүрөө Баатар матрийг бол хэр мэдээ? Би авчих байхгүй тийм шүү. Бүрөө Баатарыг та авчихсан юм. Алтан бүлгийн техникумын ой болоод намайг уулсан. Тэгэхээр чи Бүрөө зөнд таарлаа. Чи манай сангийн ашигт очиж ажил. Тэгээд чиний бүтээл чи хараа гэсэн юм. Тэгээд очихдоо би дандаа шинэ техник өгчээсэн. Хаврын шинэ трактор өгсөн, намгийн шинэ компани өгсөн. Тэгээд өөрөө ч өгсөн. Ажилтаа хүнэлдэ нэлээ нүр ажилтаа тэгээд. Тийм байх тийм. Техник утгаар тийм сайн биш ч гэсэн энэ зүтгэлээр тийм. Хүн чинь техник хүн ягаад сайн ажилтдаг гэж техник сайхан эдлж, сайхан үзэмжтэй сайхан. Тийм тийм. Техник үйлчлэг хийвэл техник өвдөрөхгүй ш. Тэргээр аа тэгтээ бас нүр их үнэхээр зүтгэх юм байдаг зүтгэлтэй өөрөө мэдхгүйсэн зүтгээд байдаг. Тийм хүн бол пүрөө бас тийм нөрхөл хүн дээ. 16 хам настай трактор би анх барьсан. Тэгэхдээ би 4-р анги төгссөн байсан. Тэрнээс хойш би 10 жилийн дараа инженер механик гэдэг энэ мэрэгжил эзэмсэн. Ингээд Халах голын сангийн аж ахуйд сангийн аж ахуйнуудын оо ууг нь оо тэргүүний даргаын нэг
Ариа даргатай одоо хамт хөлгийн жолоо залсан юм аа. Тэнд очиж ерөнхий инженер хийж явах хугацаанд халхорын сангийн аж ахуй гэдэг бол бас одоо маш одоо хөрс сайтай ийм сангийн аж ахуй байсан. Одоо голоос ацраад одоо юу шом босгоод байхад л одоо тэр нь ургаад ургачихдаг ийм одоо хөрстэй 80 сантиметрээс 40-80 сантиметр хүртэл одоо ялзан бэгтэй ийм одоо нэгдүгээр зэргийн хөрстэй ийм газар байсан. За энд бид одоо ажиллаад биднийг очиход 1500 ажил юу хураасан байсан. Тэгээд бидний ирэхэд нэг 12,000 гаруй талбай одоо ургац хураасан. Тэнд одоо улсын ургацын авраг барига төрсөн, улсын авраг хүн төрсөн, улсын одоо хөдөлмөрийн баатар гэдэг хүн төрсөн, пүрвэ гэж хүн төрсөн. За энэ бүх явдал бол одоо жаргалтын хамт олноос надад одоо өгсөн өгөөж гэж би одоо бодож явдаг юм аа. Халахгүй нэг юу би халахгүй шүү дээ. Дорнтын халахгүй хөрс, хинтийн хөрс, Төв аймгийн хөрс бүгдийг судалж үзсэн дээ. Зүгээр өөрийнхөө сонирхолоор. Тэг чин тэнд бол салхигтэй юуны ихний юу нэг эс чураа чихтэй байж идэг. Ухтлаа. Энд бол 10 см чиг байхгүй ч тийм зарим галтай юм уу тийм. Одоо 16 онд бол халахгүй сангийн ачаа улсын төв сүлээлэг чихэд бол сүртэй юм л гэсэн үг юм. Тэгсэн. Тэр салдан очижсэн шүү дээ. Бах усуд жагуралдаар очижсэн юм чинь шүүсэн. Сайхан болж өсөн. Одоо халахгүй зарахгүй шүү. Тэр ажилчдаг чинь дандаа хоёр давхар суулцлууд. Тий. Чичилэг яаж тэг том эмдэгтэй. Гурван давхар том эмдэгтэй. Эмдэг мэмдэг ямар сайхан бэ. Ер нь чи халахгүйч бас онцгой гарч ирсэн шүү. Тэр халахгүй татсан хойгуур татсан тэр том шуудгуучин бол одоо яг услахны зэрвэлтэй татсан. Тэгсэн. Шүүд баг тийм ээ. Тий. Гэхдээ халахгүй хөрсөл их сайн шттэ. Одоо метр гэх чинь дороо ирсэтэй. Чулуу байхгүй. Тэгэл одоо тарин дээр чи өдөө холрох чинь талбайхаа талбайсаа мангар төгөл ичсэн. Сандаг далай баатрийн хөдөлмөрийн гараага эхэлсэн жаргалантын атарчид тарайланчид зөвхөн тарай тарж ургуулаад зогсохгүй Монголд атар эзэмшихээс өмнө газар тарайлан эрхэлж байсан туршлагатай хамт олон бөгөөд зөвхөн газар тарайлангаас сангийн аж ахуйн дарга байсан Монгол улсын хөдөлмөрийн баатар Ариа даргаас эхлээд 14 хөдөлмөрийн баатар 7 гавьяд төрөн гарсан нь өөр хаанч байхгүй амжилт юм аа. За одоо үед яаж юм хэрэг зэрэг газар тарайлан яагаад унж байна гэхээр нэгдүгээрт агро технологи хийж чадахгүй байна. Хоёр дугаарт энэ цаг өөр болчихжээ. Бидний үеийг шиг байхгүй байна. За гурав дугаарт ерөөсөө мэрэгжлийн боловсон хүчин гэж байхгүй болсон байна. Манай одоо газар тарайлан хөгжүүлэхэд мэрэгжлийн боловсон айлгаа шүү дээ. ТМС-ийг бүгдийг бадлаа хийлээ. Одоо тийм учраас яаж одоо энэ ТМС-ийг юу техникийн хүнийг боловсон хүчин бэлдэж юм хэрэг зэрэг хуучин тракторын жолооч хөөхт нь юм уу? Тэрнийг дагаж явсан иймэрхүү одоо хар практикаар жоохон сурч байна. Тэгэхээр ер нь талхтай байх уу? Талахгүй байх уу гэдэг бол одоо гол шийддэгээр тракторын жолооч гэдэг бол их хүнд тавьгаад хариуцлагатай ажил хийдэг. А энэ талар би бас зарим үед нь харамсч явдаг. Ер нь газрын өгөөж гэдэг бол хизээш одоо дуусгүй ийм их одоо хөрөнгө оруулалт байдаг. Тийм учраас одоо энэ газар тарайланга, энэ газара, энэ байгальтайгаа харьцахдаа зөв харьцаж одоо байгаасаа гэж одоо хөсч байна да. Сандаг далайгийн гэргий насан туршийн түшиг тулгуур гончхийн пүрв сүрнэн мөн л хөдөө аж ахуйн агрономчин мэрэгжилтэй насаараа л газар тарайлангийн салбарт ажиллажээ. Сандаг далайгаа шинийг санаачлагч техникийн сэтгэлгээгээр онцлон ялгарч олон арван туршлагыг бий болгож газар тарайланд нэвтрүүлснийг өнөөч олон хүн дурсан ярддаг бөгөөд сандаг далайгаан тухай цөөнгүй ном төвхмөл хэвлэгдэн гарч олон түмний сайн танил болжээ. Захгүй аймаг төрсөн Жаргалантын сангийн аж ахуйд 1950 онд ирээд 6 настай ирээд энд Жаргалантын сангийн аж ахуйд 7-р анги төгсөөд тэгээд Цэвэний сандаглаатай танилцаад 59 онд танилцаа 60 онд суусан гэр бүл болж суусан. Анх одоо яг би сур юу 10 жил сурч ясан энэ нөгөө трактор гэж ажиллаж ясан. Тэгэл хөдөө нөгөо тэр үеийн одоо 7 дугаар анги 8 төгсөн уусуудыг эднэртэй нийлүүлж хөдөө нөгөө малчтаар хөрзөн мөрзөн хавхлах ажилд бид нэр цуг явьчихсан. Тэгэл танилцаал ингээд 60 онд 59 онд 7 дугаар анги төгсөөд
хөдөөчхөн мэрэгжил их аштайхан юм шиг санагдаад, тэгээ хөдөөчхөн техникумд 60 онд шалгалт өгөө, 61 онд хөдөөчхөн техникумд Алтан бол Шилэнг аймаг Алтан болгийн хөдөөчхөн техникумд очиж сураад суралцсан. Тэгээ тэр үедээ сандгадлаа та 60 он танилцаа 61 он гэхэд суудсан байсан. А надыг 61 он хөдөөчхөн техникум 1-р ангич байсан юм дээ. 3-р анги гэдэг юм аа 2 тий. Сурчахад өвөл 11 сард одоо тэр үед зурагт маргт гэж байсан. Шугамын аражаар Цвэний сандгадлаа хөдөлмөрийн баатар боллоо гэд манай ангийн багш өвгөн гэд залуухан сайхан багш байсан. Тэр орд надад тэгээ биш аражаар сонсоогүй байсан. Ингээд танаа нөхөр баатар болчлаагаа баяр хүргэе манай ангийнхан. Тэгээ надад чөлөө өгөөд одоо чи яв шалгалтаа өгчөөд урцчилж өгчөө. Тэгээ шалгалтаа өгчөөд 60-тын санг айчхууд ирэхэд энэ баатар болсон. Баатарынхаа найр майрыг тэмдэглэсэн байсан. Тэгээ тэнд сандгадлаа болоод ер нь ажилд одоо их хичээнгүй ер нь газар тариалангийн үйлдвэрт ажиллаж байхдаа шүн нэг 4-аас нэг 6 хүртэл унтдаг. Тэгэл тэрнээс хойш л өглөө басаад ирт явдаг. Тийм л одоо миний нөхөр хөдөлмөрч хүн байсан. Төв аймгийн Баян Чандмын техник ТЭМ-с анх 69 онд байгуулагдсан. Тэнд очиж багшлаад тэгэл хоёулаа тэнд багшлж агаад тэндээс 75 онд тэнд 6 жил багшилсан юм байна. 7 жил. 75 онд халахгүй санги ажихгүй бит хоёрыг тийш яв гэж энд томилт өгөөл. Тэгээ тийш очиод халахгүй санги ажихгүй одоо анх байгуулахад нь арья дарга нь хоёр одоо байгуулахад хүчин зүтгэж ажиллаж исэн. Ингээд би одоо энэ гэр бүлийн ха сууснаас хойш бол одоо энэний төлөөл хоол унд нь хийж бүхэл гэр бүлийн бүхэл дар гэрийн ажлыг бил тааж ажиллаж үхэн шуухтай ажиллаж тэнд би агроном хийж исэн. Тэгээ хүүхдүүдэд айлд орчиход нэг нь техникээ хөгөөл явчихна. Би нөгөө газар тариалангийнхаа ажлыг өгөөл үр тариагаа нүрийн агрономч намар ажил ихтэй талбай дээр их юу ургасыг хураадаг тэнд ажиллаж байгаа хоёулаа 6 за хэдэн онд асимтэй 75 оноос 80 он хүртэл халахгүй сангаж хад ажиллаж байгаа. Тэгээ 82 онд Улаанбаатар төвөд шилжиж ирсэн. А тэр хугацаанд яг тэр ажиллаж авах хугацаанд бол үнэнхүү арын бүх ажлыг надаас өмнө бол аав нь одоо ажил энийг одоо үдээ зэрэгтэй болтол майхан бариад дагаж явж хоол унд нь хийжсэн. Тэрнээс хойш 61 оноос хойш бол би энэ хүний одоо бүх дар гэрийн ажлыг бүгдийг гүйцэтгэх энэ хүн бол зөвхөн л тэр л улсынхаа ажлыг хийж зүтгэж ингэж явж ирсэн. Сандаг далайгийн ухамсарт бүхий л амьдрал Монголын газар тариалангийн ирмэн үеийн төлөө нэгэн хүмүүн өөрийн биеэр хийж амжимгүй хэд хэдэн хүний хийх норм төлөвлөгөөг давуулан биелүүлж 40 жилийн шаргуу хөдөлмөрөө зориулжээ. Энэхүү баатрын амьдрал бол бүхэлдээ Монгол нутагт гатар газар эзэмшиж анхны шан тацсны цуцан түүх юм. Монгол улсын хөдөлмөрийн баатар Цвэний сандаг далайд зориулсан нэгэн сайхан шүлгээр энэ хүн нэвтрүүлгээ жаргааж байна. Жаргалын тэн атарт тарайтай хамт соёолсон жаахан хөвгүүн далай 16 настай жавхлантай төмнийг ажлын амжилтаар хошуучилсан залуухан баатар сандаг далай 24 настай. Өөр шүнийн гэгээр адуу шиг зүрмэглэхэд үеийн залуу нөхөдтэй ажлын талбарт уралдах уяа сойлго таарсан төрийн наадмын төрүү шиг ухаан бүрхсэн далайд улаан комбайн сэлүүрдэн. Атрын шан татхад газрын цээжин дэрдэж агуу хөдөлмөрийн үрээр арвин ургац наадуулсан алтрын шижирдэх тариаган их хорон дом бэлгэлж амттай хөлсөө дуслуулсан залуу насаран гайхуулсан улсын ургацын аваргаар удаа дарааллан тодорч уудам зөөхийн хөндийгөөс баатрын соён бэгэлэл зуулсан буршгүй их амжилтар жаргалан тулсад төрүүлсээр булган сүүлтэй баатар маань араса баатар төрүүлсээр эрдэм ажил хоёрыг хос мөршиг сэлгэж инженер механик кар мэрэгсэн 90 цагийн баатар минь халах голын хөрсөнд хоёр дахь гараган эхэлж халахын голын хамбан зөөлөн хөрсөнд
эрдний тарай сүгсрүүлсэн, дорнын уудам талыг нартай нь хамт ургуулсан, долгиолох их далайд нь дорвтой бүтээлэн өндрүүлсэн, алтан соён бон гялал зуулсан, агтай залуу сандаг далайн атрын хөрсөнд туслуулсан, амжилтын барай буураагүй, цээл зөөхий загдлын цэнхэр хөндий мартаагүй, цэвэний сандаг далай баатрыг Монгол түмэн мартахгүй.